Та яг одоо илүү уруу суугийг хүлээ авч сонсож байна. За ингээ өнөөдрийн маань дугаар ороход бэлэн болсон байна. Урт хугацаанд бичлэг видео оруулаагуудаа сонсох та бүхнээсээ хүлцэл байна. Өнөөдрийн дугаараараа адуунд дуртай, адуунд хайртай хүний сэтгэл зүй гэсэн сэдвээр бэлтгэн хүргэж байна. Ингээд хүлээ авна. Та хурдны замаар давхиж явна. Цонхоор харахад хээр тал харагдана. Тал дээр нэгэн адуун сүрэг давхих аж. Тэр үед зүрх тань гинэт зогсох шиг болно. Морь унаагүй байсан ч та эрх чөлөөг мэдэрнэ. Энэ бол гинэтхэн зүрх шимшрэм санагдах хүсэл тэмүүллийн хурц өвдөлттэй мэдрэмж. Энэ бол бишрэл гайхширлын мэдрэмж юм. Яагаад адуу хүний төсөөлөл сэтгэлийг бусад амьтдаас илүү татсаар ирсэн юм бол бид үхрийг ингэж хардаггүй, хоныг ч ингэж мэдэрдэггүй. Харин адуу бол өөр. Сэтгэл зүйн хувьд адуу бол зүгээр нэг амьтан биш. Тэр бол бэлэгдэл. Тэр бол тотем. Хэрв та адуунд дуртай хүн бол хашаандаа адуутайч бай, ханандаа адууны зурагтайч бай, та тэдэнд ямар нэгэн байдлаар татагддаг гэсэн үг. Яагаад гэвэл адуу нь соёл иргэншил номхруулахыг оролддог хүний дотоод хэсгүүдийг төлөөлдөг. Тэд онгон зэрлэг чанарыг илэрхийлдэг, тэд эрх чөлөөг илэрхийлдэг, тэд хүний ертөнцид бүдгэрсэн нэгэн язгуур сүр жавхлант чанарыг илэрхийлдэг. Адуун дуртай хүмүүсийн сэтгэл зүйг одоо харцгаая. Яагаад та адууны хүч чадалд татагддаг вэ? Яагаад адууны гоо үзэсгэлэн таныг уяраадаг вэ? Энэ хайр таны сэтгэлийн гүндэх ямар хүслийг илэрхийлдэг вэ? Энэ таталцлыг ойлгохын тулд бид эхлээд Карл Юнг руу хандах хэрэгтэй. Тэр бол аналитик сэтгэл судлалын эцэг юм. Карл Юнг адууг зүгээр нэг тэргэн төлөлдөг амьтан гэж харсангүй. Тэр адууг хүний оюуны ухамсаргүй хэсгийн хүчрхэг илэрхийлэл гэж үзсэн. Карл Юнгийн шинжилгээнд адуу нь хүний сэтгэц дэх амьтны сүнсийг төлөөлдөг. Адуу бол либидогийн гадаад илэрхийлэл. Гэхдээ энэ нь бэлгийн утгаараа биш. Харин биднийг урагш хөдөлгдөг, түүхий, цэвэр амьдралын хөдөлгөгч энерги гэсэн утгаар юм. Соёл иргэншил хүний нийгэм биднээс зүүн совингоо дарахыг шаарддаг. Бид ээлдэг байх ёстой. Бид оффист нам гүм сууж ажиллах ёстой. Бид нийгмийн гэрээ хууль дүрмд захирагдах ёстой. Карл Юнгийн хэлснээр ийм дарангуйлал нь сүүдрийг бий болгодог. Өөрөөр хэлбэл бидний нуугдмал анхдагч зэрлэг тал юм. Адуунд татагдах нь сэтгэл зүйн хувьд тэр сүүдэр талаа өөртөөгөө нэгтгэх оролдлого юм. Та адууг биширч харах үедээ тусдаа нэг амьтныг ажиглаж байгаа биш. Харин соёл иргэншлийн амьдралд дарагдсан өөрийнхөө зүн совин мөн чанарыг харж байдаг. Адуу эргэлздэггүй. Адуу хит бодож түгшдэггүй. Адуу бол бие махбодынхоо бүрэн дүүрэн үнэнч хариу үйлдэлээр амьдардаг. Хүний нүдээр энэ нь соронзон мэт татах хүчтэй төлөв юм. Карл Юнг мөн полинез соёлоос гаралтай мана хэмээх ойлголтыг ашигласан. Мана гэдэг нь бүхэнтэй нэгдсэн ер бусын нөлөө, сүнслэг хүчийг илэрхийлдэг нэр томьёо юм байна. Адуу бол өндөр манатай амьтан. Тиймээс л бид адууг харахдаа зүгээр нэг амьтан биш, харин хүч, эрх чөлөө, дотоод амьдралын бэлгэлийг хардаг. Адуунд татагддаг хүмүүс ихэвчлэн энэ логикоор хэмжигдэхгүй зүн совинтой, хүчтэй холбогдох сэтгэл зүйн хэрэгцээтэй байдаг. Тиймээс Карл Юнгийн ойлголтоор бол та зүн совин давмгайлсан төрөлд хамаарах магадлалтай хүү юм. Өөрөөр хэлбэл та дэлхийг хатуу баримт өгөгдлөөр бус, харин сэтгэгдэл, боломж, дотоод мэдрэмжээр хүлээн авч боловсруулдаг төрлийн хүн гэсэн үг. Та адууг хайрладаг нь энэ хиймэрлэг амьтан таны үгээр илэрхийлж чаддаггүй зүүн совингоороо мэдэрдэг мөн чанарыг баталгаажуулж өгдөгтэй холбоотой. Адуу нь таны гаднаа зүүдэг соёлтсон баг болон дотроо мэдэрдэг зэрлэг, эрх чөлөөтэй амьтны хооронд гүүр болдог. Зигмунд Фройд өөр өнцгөөс, гэхдээ Карл Юнгтай адилхан хүчтэй тайлбарыг дэвшүүлсэн байна. Зигмунд Фройдын үзлээр хүний сэтгц нь 3 хүчний хоорондын тулалдааны талбар юм. Нэгдүгээр нь ID буюу зүн совин төрөлхийн хүслүүд. Хоёр дахь нь эго буюу бодит байдлыг зохицуулдаг ухаалаг бие. Гурав дахь нь супер эго буюу ёс суртахууны дотоод хяналт юм.
Зигмунд Фройдийн хувьд адуу бол зүн совин төрлөх хүслүүдийн төгс бэлэгдэл. Энэ нь хязгааргүй энерги, булчингийн хүч, импульс хүчийг илэрхийлдэг байна. Морь унах эсвэл тийм том амьтныг жолоодох үйл явц нь сублимацийн сонгодог жишээ юм. Сублимац гэдэг нь нийгэмд хүлээн зөвшөөрөгдөхгүй импульсүүдийг, жишээ нь төрөмгийлэл, давмгайлах хүсэл, түүхий хүчийг нийгэмд зөвшөөрөгдөх хэлбэрт шилжүүлэх боловсронгуй хамгаалах механизм юм. Хүний нийгэмд бид зүгээр л зэрлэгээр гүйж, орчноо хүчээр ноёрхож чадахгүй шүү дээ, үр дагавартай. Харин адуугаар дамжуулан бид тэр хүчийг аюулгүй хүлээн зөвшөөрөгдсөн хэлбэрээр илэрхийлэх боломжтой болдог байна. Морин дээрх унаач нь нийлмэл оршихуй буюу кентаврыг бүтээдэг. Энэ нь сэтгцийн бүтцийн загварыг баталж байгаа хэрэг юм. Морь бол ID буюу энергийн хөдөлгүүр. Харин хүн бол эго буюу жолоодогч чиглүүлэх механизм. Морь унаж давхих үед адреналин огцом нэмэгдэх мэдрэмж төрөх үед та өөрийн ID-гийн шууд бус чөлөөлөлтийг мэдэрч байдаг. Сэтгэл зүйн хувьд энэ нь адуун дуртай хүмүүс зүгээр нэг зугтагч биш гэдгийг илтгэнэ. Харин тэд нэгтгэгчд юм. Та өөрийн оюун ухаанаа өөрийн зүн совинтойгоо нийцүүлэх арга замыг эрэлхийлж байдаг. Энэ холбоо нь хоорондоо эсрэгцэх мэт хоёр хүчийг зохицуулан эвлэрүүлэх тухай юм. Адуун дуртай бүх хүмүүсийн хуваалцдаг нэг төрлийн онцгой оюун ухаан бий. Тэд өөрсдөө мэддэггүй ч байж магадгүй. Үүнийг соматик оюун ухаан буюу бие махбодын мэдрэмжээр сэтгэх, ойлгох чадвар гэж нэрлэдэг юм байна. Дэлхийн ихэнх хүмүүс үг, логик, тооцоолол, хүснэгт зэрэг тулгуурласан оюун ухаанаар ажилдаг бол соматик оюун ухаан нь биеийн мэдрэмж, хөдөлгөөн, дотоод дохоогоор дамжуулан ойлгож, хариу үйлдэл үзүүлэх чадвар юм. Харин адуун дуртай хүн мэдрэмж, хүрэлцэхгүй, бичил хөдөлгөөн дээр тулгуурлан ажилдаг. Та өрөөнд ороод хэн нэгэн үг хэлэхээс өмнө өрөөнд байгаа уур амьсгалыг шууд мэдэрчдэг хүн байх магадлалтай. Хэн нэгний мөр чангарахыг, амьсгалын хэм нь өөрчлөгдөхийг та шууд л анзаарна. Та тархиа хүний биеийн хилэмжийг уншихад сургажээ. Энэ нь адуугаар дамжуулан сургалт судалгаагаар дэмжигдсэн байдаг. 2016 оны хаамаагаас гаргасан судалгаанд адуутай амжилттай ажилдаг хүмүүс бол өөрийн дотоод байдлыг адуутай тааруулж, мөн адууг өөртөө нийцүүлэх чадвартай хүмүүс гэж дүгнэсэн. Өөрөөр хэлбэл та сэтгэл хөдлөлөө зохицуулах өндөр чадвартай гэсэн үг юм. Хаамаа гэдэг нэр нь адууг оролцуулсан сэтгэл заслын болон сэтгэл зүйн тусламжийн холбоо гэсэн англи утгатай байгууллагын нэрний товчлол юм байна. Линда Килингийн өөр нэг судалгаа үүнийг биологийн түвшинд тайлбарлсан. Судлаачид адуу болон хүн харилцаж байх үеийн зүрхний цохилтыг хэмжихэд харилцаа эхлэмэгц зүрхний хэмийн хэлбэлцэл нь синхрончлогдож эхэлсэн байна. Үүнийг физиологийн хослол гэж нэрлэдэг. Судалгаагаар адуу нь хүний мэдрэлийн тогтолцооны байдлыг маш нарийн мэдэрдгийг харуулсан. Хүний зүрхний цохилт стресс эсвэл догдлолын улмаас нэмэгдэхэд унаж буй мориных нь зүрхний цохилт яг адилхан хэмээр нэмэгддэг. Мөн эсвэргээрээ тайван адуу хүнийг тайвшруулж чаддаг. Иймээс л хүмүүс адууны аж ахуй зүчээрүү дахин очдог дом мэт татагддаг байна. Та үнэндээ биологийн эргэх холбооны давталтанд орж байна гэсэн үг. Адуу нь бие махбодын хувьд маш том зүрхтэй учраас тэдний цахилгаан соронзон орно нь хүнийхээс мэдэгдэхүйц өргөн хүрээг хамардаг. Та адуунд ойр зогсоход таны бие физиолог адууны хэмнэлд таарах гэж оролддог. Үүнийг хэмнэлт тааруулах үзэгдэл гэдэг байна. Та адуунд татагдах нь тэд таны дотоод стрессийг гадаад талаас зохицуулагч болж өгдөгтэй холбоотой. Тэд таны биед кортизол буюу стрессийн дааврын түвшинг бууруулах дохио өгч тайвшруулах нөлөөг үзүүлдэг. Иймээс адууг онцгой хэрэгцээтэй хүүхдүүдтэй ажиллахад өргөн ашигладаг. Тухайлбал аутизм, Дауны синдром, сэтгэл зүйн гэмтэл, сэтгэлийн түгшүүртэй хүүхдүүдэд. Хөдөлгөөний ур чадвар, харилцааны чадвар, сэтгэл хөдлөлийн зохицуулалт, өөртөө итгэх итгэлийг хөгжүүлэхэд тусалдаг. Аутизмтай хүүхдүүдийн хувьд хүний нийгэм гэдэг нь мэдрэхүйн талбарт нь зөрчилтөө, дохио, худал ёжлол, хоёрдмол утга ихтэй байдаг.
Энэ нь тэдэнд тайлж чадахгүй код шиг санагддаг. Харин адуу бол хоёртын буюу энгийн. Адуу туйлын шударга. Адуу тэр хүүхдийг нүдрүү нь харахгүй байсныхын төлөө шүүдэггүй. Нийгмийн эвгүй байдлыг нь ч тоодоггүй. Адуу зөвхөн энергийг л мэдэрч түүнд хариу үйлдэл үзүүлдэг. 2014 онд Вашингтон Стейт University-д хийгдсэн судалгаагаар адуутай харилцах нь хүний физиологид хэрхэн нөлөөлдгийг судалжээ. Судалгааны үр дүнд адуутай ойр байсан хүүхдүүдийн кортизол буюу стрессийн дааврын түвшин морь ундаггүй хүүхдүүдээс мэдэгдэхүйц бага байсан нь тогтоогдсон. Гэхдээ гол механизм нь чухал. Энэ нь зүгээр нэг амьтныг илэх тухай биш. Энэ нь оршихуйд бүрэн төвлөрөх шаардлага юм. Адуутай харилцахын тулд та өнгөрснийг шинжилж, ирээдүйд санаа зовхоо зогсоох хэрэгтэй болдог. Та одоо энд байх ёстой. Адуу үүнийг л танаас шаарддаг. Адуунд дуртай хүний хувьд энэ нь хамгийн дээд тайвшрал болдог. Та ихэвчлэн завгүй, хит идэвхтэй оюун ухаантай хүн байж магадгүй. Нийгмийн харилцааг хит задлан бодож, бусад хүмүүс таны тухай юу гэж бодож байгаад санаа зовдог. Адуу танд өөрийн эгогоос төрч болов холдож амрах боломжийг олгодог. Тэдэнтэй хамт байхдаа та менежерч биш, ээжч биш, бүтлгүй хүнч биш. Та зүгээр л орон зайд өөр нэг биетэй хамт хөдөлж буй бие махбод. Энэ бол цэвэр оршихуйн төлөв юм. Морь унах эсвэл зүгээр л давхиж буй адууг харах хүсэл яагаад ийм хүчтэй сэтгэл хөдлөл төрүүлдэг талаар одоо ярилцъя. Яагаад давхиж буй адууг харахад тийм их сэтгэл хөдөлдөг вэ? Үүнийг өөрийгөө тэлэх онолоор тайлбарлаж болно. Энэ онолоор бол хүний суур мотивацийн нэг нь өөрийн биегээ тэлэх, өөрийн бие махбодын болон нийгмийн нөөц бололцоог харах байдал, таних шинжүүдээ нэмэгдүүлэх хүсэл юм. Бид одоо байгаа байдлаасаа илүү байхыг үргэлж хүсдэг шүү дээ. Хүн биологийн хувьд амьтадтай харьцуулахад хязгаарлагдмал. Бид хоёр хөлтэй, удаан, эмзэг. Харин адуу бол биологийн хувьд дээд шинжлэл мэт. Адуунд дурлах үедээ та түүнийг өөрийн биеийн ойлголтод сэтгэл зүйн хувьд багтааж эхэлдэг. Морио имэйлэн мордохдоо эсвэл морио хөтлөн алхахдаа та морьтойгоо нэгддэг. Та морьныхон хурдтай нэгдэнэ. Та морьныхон биетэй нэгдэнэ. Та морьныхон зугтах зүн совинтой нэгддэг. Энэ нь ялангуяа эмэгтэйчүүдийн хувьд илүү хүчтэй нөлөөтэй. Түүхийн туршид өнөөдөр ч гэсэн эмэгтэйчүүдэд нийгэмд доод албан тушаалтай бай, туранхай бай, баг ярьж дуугүй бай гэж сургадаг, шаарддаг. Харин морь унан давхих нь хүнд хамгийн их зай эзлэх боломжийг олгодог. Та 1200 паунд, ойролцоогоор 540 кг жинтэй амьтныг удирдах байхдаа асар их бие махбодын орон зайг захирч байдаг. За 540 кг бол мэдээж гадны тоомсог, том биетэй адуу хэлж байгаа бах. Манай Монгол адууны хувьд бол миний ойлголтоор 350 кг орчим жинтэй байх гэж бодож байна. За энэ нь далд ухамсарын гүндэх эрх чөлөөний үүсвэлэн хангадаг. Гэхдээ энэ бол онцгой төрлийн эрх мэдэл юм. Энэ нь давамгайлах эрх мэдэл биш. Энэ бол хамтын эрх мэдэл юм. Та адуунд дуртай байдаг нь тэд танд хүч чадлаа зээлдэж, харин та хариуд нь тэдэнд чиглүүлэг өгдөгтэй холбоотой. Энэ нь таны өөрийн танин мэдхгүй биеийн ойлголтыг симбиоз байдлаар өргөтгсөн дээд хэлбэр юм. Тэгвэл адуунд дуртай хүн гэж хэн бэ? Тэдэнд тодорхой зан чанарын хэв маяг байдаггүй. 2010 оны нэгэн судалгаанд морь ундаг хүмүүсийг морь огт ундаггүй хүмүүстэй 5 зан чанарын онолоор харьцуулан шинжилжээ. Үр дүнд нь сонирхолтой зөрчил илрүүлсэн адуунд дурлагчид нийт хүн амтай харьцуулахад илүү шийдэмгий, илүү мэдрэмжтэй, сэтгэл хөдлөлийн өдөөлт эрэлхийлэгч төрлийн хүмүүс байсан байна. Мэдрэмжээ эрэлхийлэх онол нь шинэ, олон талт, төвөгтэй туршлагыг эрэлхийлэх хүслийг тайлбарладаг. Ийм утгатай гэсэн үг. Гэвч энгийн адал явдал хөөгчд. За жишээ нь мөрөөдөө тоглоом, болгоомжгүй жолоодлого зэрэг эрсдэлтэй зүйлд дуртай хүмүүсээс ялгаатай нь адуунд дурлагчид ухамсартай, хариуцлагатай чанараараа өндөр оноо авсан байдаг. Ухамсартай байдал гэдэг нь сахилга бат, үүрэг хариуцлага, ажилч хичээнгүй зан зэрэг сэтгэл зүйн шинжүүдтэй холбоотой. Өөрөөр хэлбэл адуунд дурлагч хүн бол зүгээр нэг адал явдал хайгч биш.
Тэр бол эрсдлийг мэдэрдэгч, түүнийг хариуцлагатайгаар удирдах чаддаг хүн юм. Энэ нь сэтгэл зүйн өвөрмөц хэв шинжийг бий болгодог хариуцлагатай эрсдэл хүлээгч. 1200 паунд буюу ойролцоогоор 540 кг жинтэй амьтныг удирдна гэдэг тэсвэр хатуужил шаарддаг. Энэ нь дэг журамд чанд баригдахыг шаарддаг. Судалгаанаас харахад та адуунд татагддаг нь өндөр хариуцлага, өндөр эрсдэлтэй нөхцөлд байх сэтгэл зүйн хэрэгцээтэй холбоотой. Та амар хялбар амьдралыг хүсдэггүй, та өөрийн үйлдэлд шууд, бодит үр дагавартай байх амьдралыг хүсдэг. Одоо адуунд дурлагчийн нийгмийн сэтгэл зүйг авч үзье. Адуунд дуртай хүн ихэвчлэн хүний нийгэмтэй бага зэрэг хөл нийлүүлэхгүй байх мэдрэмжтэй байдаг. Тэгээд адуун таны сонгосон гэр бүл болдог. Attachment буюу холбоо онолыг анх Джон Болби боловсруулсан бөгөөд бид асран хамгаалагчтайгаа хэрхэн холбоо үүсгədгийг энэ онол тайлбарладаг юм байна. Хүн хоорондын харилцаанд бид түгшүүртэй эсвэл зайлсхийх холбооны хэм маягтай тулгардаг. Хүмүүс тогтворгүй зантай, тэд худлаа ярьдаг, далд зориг санаа агуулдаг, бусдыг байнга шүүмжилдэг шүү дээ. Харин адуу бол аюулгүй суур болдог байна. Амьтанд суурилсан эмчилгээний судалгаанд үүнийг шүүлтгүй оршихуй гэж нэрлэжээ. Морь таны нийгэм, эдийн засгийн байдлыг тоодоггүй, таны гадаад төрхийг ч тоохгүй. Тэд зөвхөн таны ургал мэдрэлийн тогтолцооны нийцлийг л уншдаг байна. Өөрөөр хэлбэл та дотооддоо ямар байгааг л адуу шууд мэдэрдэг. Та тогтвортой хүн үү? Та шудраг хүн үү? Хэрв хариулт нь тийм бол адуу тантай харилцаж эхэлдэг. Ингэснээр хүний ертөнцид харилцааны шарх амссан хүмүүс адуутай аюулгүй холбоо үүсгэх боломжтой болж байгаа юм. Адуу үнэн дохоогоор ажилдаг. Хувьслын биологид үнэн дохио гэдэг нь хуурамчаар үзүүлэх боломжгүй шинжийг хэлдэг. Адуу нь ууртай атлаа 50 м жүжиглэж чаддаггүй. Адууны чихний байрлал, сүүлний чангарал, амьсгалын хэмнэл нь дотоод төлөвийн шууд бодит илэрхийлэл болдог. Хүний оюун ухаан, нийгмийн худал, давхар утга, дүр эсгэлтийг тайлж ойлгохоос ядарсан байдаг. Харин адуу бол амралт юм. Энэ холбоо бол хоёртын шинжтэй. Тодорхой, ил тод. Энэ нь үнэнч жинхэнэ байдлыг бүхнээс илүү үнэлдэг хүмүүсийг татдаг. Та тэдэнд татагддаг нь энэ харилцаа манипуляцгүй, цэвэр энерги ба зорилгын солилцоо учраас юм. Харин одоо адреналин буюу айдсын тухай ярилцъя. Хүн яагаад биднийг алах чадвартай амьтанд татагддаг вэ? Үүнийг хит романтик болгож болохгүй. Адуу бол аюултай амьтан. Нэг өшгөлөхөд л амь насанд хүрч болно. Нэг мориноосоо унахад л амьдралыг чинь өөрчилж чадна. Гэсэн ч бид адуунд татагдаж түүнээс зугтдаггүй. Үүнийг философ сэтгэл зүйд сүр жавхланд айдас хэмээх ойлголтоор тайлбарладаг бөгөөд үүнийг анх ангилж тодорхойлсон хүн бол Эдмонд Бурк юм. Эдмонд Бурк гоо сайхныг тодорхойлохдоо жижиг, зөөлөн, таатай зүйл гэж тодорхойлсон байдаг. Харин сүр жавхланд айдас нь асар том, хүчирхэг, айдас төрүүлэх чадвартай зүйл юм гэж тэр тайлбарлсан. Сүр жавхлант айдас нь хүний оюун ухааны мэдэрч чадах хамгийн хүчтэй сэтгэл хөдлөлийг төрүүлдэг. Хүний тарих удирдах болох өндөр сэрлийн төлөвийг хүсдэг. Хүн азарганы хажууд зогсоход тархины аюул илрүүлэх төв болох амигдала нь тухайн амьтны хэмжээ, булчингийн хүчийг бүртгэж авна. Энэ нь боломжит аюулын хэмжээг тооцоолдог. Биеийг норепинефринээр дүүргэж та хэд сэрэмжтэй болно. Анхаарал төвлөрөл, нарийсч хурц болно. Гэвч та өмнө нь итгэлцлийн харилцаа тогтоосон учраас шууд аюулын мэдрэмжийг тархины урд хэсэг буюу prefrontal cortex дарж зохицуулдаг байна. Аюулын мэдрэмж ба хяналттай байдал, зэрэгцэн орших, энэ танин мэдхүйн зөрчил нь хүнд багтлыг төрүүлдэг. Та адуунд дуртай байдаг нь тэд үзэсгэлэнтэй мангасууд учраас юм. Орчин үеийн амьдрал ихэвчлэн уйтгартай, хит цэвэршсэн, урьдчилан таамаглах боломжтой болсон. Харин адуу бодит байдлын тунг танд санал болгодог.
Адуу бол одоогоор хазаартайч хизээж суллагдаж мэдэх боломжит хүч чадлын бэлэгдэл. Та зүгээр нэг тижээвэр амтан хайгаагүй. Та үхэл мөн чанарын зах хязгаартай шүргэлцэх мөчийг хайж байгаа юм. Та өөрийг чинь дулаацуулж чадахч бас байшинг бүхэлд нь шатаачч мэдэх галын дэргэд зогсох тийм мэдрэмжийг хайж байгаа юм. Энэ бол эрсдлийг зохицуулах нэг хэлбэр. Таныг тод бүр хүчтэй амьд мэт мэдрүүлэх туршлага юм. Хэрвээ та баасан гаригийн оройг бааранд биш, зүчээний хажууд өнгөрүүлэхийг илүүд үздэг хүн бол эсвэл зэрлэг азрагны бичлэгийг харах бүрдээ гүйлгэж өнгөрөөж чадалгүй зогсдог бол тэр мэдрэмжийг хинээрч бүү үгүйсгүүл. Та зүгээр нэг амтан тайртай хүн биш. Та ээлдэг дүр эсгэлтээс илүү жинхэнэ байдлыг үнэлдэг хүн. Та өндөр эмпат ба өндөр тэсвэр хатуужлын ховор хослолыг агуулсан хүн юм. Та итгэлийг зүгээр нэг авахыг хүлээдэггүй. Харин түүнийг бий болгохын тулд хэцүү, бохир ажлыг хийхэд бэлэн хүн. Таныг хайрцагт хийхийг хүсдэг нийгэм дунд эрх чөлөөний хэрэгцээгээ хангах замыг олсон хүн юм. Адуу бол зүгээр нэг тижээвэр амтан биш. Тэр бол төрөл зүйл хооронд гүүр тавих чадварын тань гэрч юм. Адуу бол танд удирдагчийн сүнс, халамжлагчийн зүрх, хоёул байгаагийн баталгаа. Та бол соёлдсон ертөнц ба зэрлэг ертөнцийн хоорондын орчуулагч. Адуу нь хүний өөрийн байр сууриндаа баттай, хүчрхэг зогсоход тусалдаг. Тиймээс морины гутлаа ав, салхи татуулан давхиарай. Учир нь чимээ шууганаар дүүрэн энэ дэлхийд та жинхэнэ игшиглэж буй нэг зүйлийг олсон. Хэрвээ та өөрийгөө адуун тайртай хүн гэдгээ ойлгосон бол морины хүзүүнд нүрээ шигтгээд гүнзгий амьсгаа гаргах тэр онцгой мэдрэмжийг та мэддэг бол лайк дараарай. Бид яагаад дуртай зүйлдээ дурладаг тухай сэтгүүл зүйн гүн рүү дахин шумбахыг хүсвэл subscribe дарахыг хүсье. Санаж яваарай. Та эмнэг адууг сургахдаа сүнсийг нь устгахын тулд биш, харин өөрийнхөө сүнсийг олох гэж номхруулдаг юм шүү.